нөхцөл байдал бол хүнд байгаа энэ үед бол одоо тодтолцоог бол маш их сайн тооцоо судалгаатай олон талыг харж ингэж оруулж ирэх юм шаардлагатай. За энэ шаардлагыг бол бас биелүүлж ингэж ажиллаж байгаа хаа гэж ингэж бодож байна. Нэг хэсэг зардлагаасаад нөгөө хэсэгтээ одоо тэр зардлын нэмж өгдөг. Одоо өнөөдрийн нөхцөл байдлын ихэс өөр харгалзах юм байдалтай байна. За энийг юу гэж үзэж байгаа болохоор Монголын одоо төрийн зохицуулалт хийж байна гэж ингэж үзэж байгаа. Энийг л одоо төрийн зохицуулалт гэж ингэж ярьлаад байгаа юм. Төрийн зохицуулалт гэхээр зарим хүмүүс ирээс ойлгодоггүй. Өнөөдрийн төсвийн тодтол гэдэг нь төрийн зохицуулалт хийж байна гэж ингэж ойлгох гэж арга байхгүй. Энэ зохицуулалт одоо хөрсөн дээрээ бууж нийтээрээ одоо бүсээ чангалах, төвчж болох зардлуудыг төвчих, нэг хэсгийн ашиг сонирхлыг нийтийн ашиг сонирхлын тулд хөндөх, зарим зүйлсийг золиослох, нэг хэсэг хүний дургүйслийг одоо хөрвжил байна л да. Ингээс өөр арга байхгүй гэж. За өмч хөвчлөлдөр бол одоо бид нар их одоо их болгоомжтой, их тооцоотой судалгаатай сайн ажиллах шаардлагатай. За манай гишүүдийн энэ эрчим хүчний хөвчлөлтэй холбоотой яриад байгаа зүйлдер бол бас бодлоготой хандах ёстой. Бүгдийн хөвчлөлд их сайн сайхан болцсон юм бол байхгүй шүү дээ. Хөвчлийн талаар бол бид нар маш их хар бараа нуда туршлагатай шүү дээ. Тийм учраас энэ дээр тооцоо судалгаа хийж ингэж үүсэх ёстой гэсэн ийм байр суурьтай байна. Хоёрдугаарт нь энэ төрөмчийн компаниудаар бол 400-аас дээш гэдэгтэй огт санаа нийлэхгүй байна. Тэр дид захирлууд нь бол байж ах хэвээр. Дарга байхгүй одоо хэн орлох юм дэрийг. Гэх мэт ийм асуудлууд бол байж байгаа. За энэтэй олгодуулаад энэ тансаг хэрэглээ өндөр үнэтэй үйл хөдлөх хөрөнгөний татврыг одоо тэглэх. Юу нэмэх, чинээлэх хүмүүсийн төлдөг татврыг нэмэх, нөөтийг одоо хамрагдаа байгаа бүх салбарт одоо үйлчлэгээ хамруулах. Шударга тийм татврын тогтолцоог бүрдүүлэх гэж арга хэмжээнүүдийг шатгаралтай авах юм шаардлагатай. За манайх бол үйлдвэрлэл хөгжөөгөө эдийн засгийн инфляцид идэгдсэн гадаад дөрвөн хэмжээ бол дотоодын нийт бүтээгдэхүүнээс 240% давсан. Үндэсний мөнгөнд дэмтгэсэн цааш шиг болж байгаа. Уул уурхад өсгөлсний эдийн засагта худалдааны одоо эдийн засагта эдийн засаг нь нэг улсаас хараад эв түнжин муута хөгжлийн загварын тодорхойгоо манайх шиг улсад санхүү эдийн засгийн хямрал бол мөнгө юм байна. Би дараагийн одоо цохол дараагийн одоо хямрал бэлэн байх юм шаардлагатай. За энэ төсвийн тодтолтой хамт одоо урт дунд хугацааны бодлогын арга хэмжээнүүдийг одоо авч ингэж орж ирэх ёстой. Энийг одоо энэ байнгын оролтын оролдоануудаар би асуугаад ирээсээ тодорхой юм сонсохгүй байгаа юм. Тэр энэ одоо би бас өнөөдөр дахиад асуу гэж бодож байна. Сангийн сайд одоо энд байж байна. Энэ далд эдийн засгийн ил болох чиглэлээр одоо юу хийхээр одоо төлөвлөж байна. Монгол Улсын ерөнхий сайдын далд эдийн засгийн талаар маш тодорхой зүйлүүдийг хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ хэмнэлт гаргах, энэ эдийн засгийг эрчимжүүлэх, хоригдлыг бий болгох, энэ далд эдийн засгийг төлөвлөх чиг юу далд эдийн засгийг ил болгох чиглэлд одоо их зүйл одоо хиймээр санагдж байгаа юм аа. Энэ чиглэлд одоо энэ тодтолдоо юу орж ирж байна гэж асууж байна. Хоёр дагаад нь бол алт бол доллар. За аливаа эдийн засгт одоо утга учир аливаа зүйлд бол эдийн засгийн утга учир гэж байдаг л да. Лондонгийн металлын бирж дээр нэмэх нь 5% гэж байгаа юм. Тэгээ металлын биржийнхэн үнээр л авна үстэ. Одоо заавал одоо 5% нэмж авах юм шаардлага бол байгаа мөн гэсэн асуулт. Дараагийн асуулт энэ бүтээмжийн асуудал байна. Сүүлийн үед одоо бүтээмж гэж одоо их ярьж байгаа. Засгийн газрын зүгээс ч ерөнхий сайдын зүгээс энэ бүтээмж дээр их анхаарал хандж явж байгаа. За энэ бүтээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр энэ төсвийн тодтолд одоо юу орж ирж байна? Ямар асуудлуудыг одоо тавьж байна? Юу хиймээр байна? Улсын хурлаас юу хиймээр байна? За хэрэглэх үү? За Цэмдийн Үрл Баатар төсвийн байнгын хороонд хариулна. За тэр 400 гэдэг тоотой холбоотойгоор би бас яриа 400 гэдгийг дэмжихгүй байл гэж. Тэгэхээр хараа 100 гэдэг санал байгаа. Нэг талдаа. За 100 хүнтэй аж ахуй нэгж төрөмжтэй аж ахуй нэг 100 хүнтэй агентлагийн хувьд бол 2-1 орлогчтой байж болно гэдэг нэг ийм сонголт руу явчихна. Эсвэл 400-аас дээшээ гэдэг нэг сонголт. Үгүй бол засгийн газраар оруулж ирснээр ерөөсөй хуулийн дээр өөрөөр заагаагүй бол бүгдэн дээр нь орлогчгүй гэдэг ийм зүйл явчих гэдэг. Тийм учраас бид нар бас ярьж байгаа тэтгэх 100 гэхэр чи арай л доо босгох нь арай бага байна. Тэгэхээр засгийн газрынхаа оруулж ирж байгаа зүйлтэй бас нийцүүлэх. За бас барьж байгаа тэр хэмнэлтийн бодлогод нийцүүлэх гэсэн ойлголгоор 400 гэж оруулж ирсэн. Тэгээ ярьж байгаа
100-г шийдчихвэл дараа нь найруулаад 100-гэд явна. А уг нь 400 өгвөл 400 эсвэл 200 300 гэдгээ сайн бодож байгаа яриа шийдчих болов гэж би бодож байгаа маа. Тэгээ бүтээмжтэй холбоотой зүйл гэхээр би энэ хэмнэлтийн хууль үндсэндээ агуулгаараа бол энэ бүтээмж рүүгээ л чиглэж байгаа. Аль болохоор баг өртгөөр ихэм хийх гэсэн энэ агуулгыг эндээ агуулж байгаа болов илүү дотоод зүйл дээр баг мөнгө зараасаа. За хэрвээ энэ хэмнэлтийн хууль зөрчигдвэл бас хариуцлах нь нэлээд чанга байгаасаа гэдэг зүйл бол цаана эргэл бүтээмжтэй шууд холбоотой хүмүүсийн хариуцлагатай холбоотой зүйлээ гэж одоо бас бодож энэ ажлын хэсэг төсвийн байнгын орон дээр энэ хууль дээр нэлээд сайн сууж ажилласан юм аа гэдгийг би хэлмээр байна. Ер нь яг нэг үйлдэлт бол бас хандлага өөрчлөгдөх ёстой. Бас цамаан, тансаг ийм байдалд бас манай төр бол бас дасцсан л байсан шүү дээ. Тэр үүнийг одоо таслан зогсоо. Энэн дээр алхам хий гэж байгаа энэ санаачлагыг бол бид нар бол олон нийтээр дэмжих ёстой аха. Ер нь ч одоо төр ингэжээж цаашаа бид нар их ингийн болно. Шийдвэрүүд их ойлгомжтой болон гэж үзэж энэ төсвийн байнгын орон гишүүд төсвийн байнгын ороос гарч ажилласан ажлын хэсэг бол хандж бүх зүйл дээр хандсан гэдгийг би хэлмээр байна. За талт эдийн засаг болдын жохлон сайд. За Батур гүшүүний асуултанд хариулъя. За Батур гүшүүн маань энэ далд эдийн засгийн асуудлыг их ярд хүнддгөө. Тэгээд бас бидний бодлогыг дэмжиж байгаад баярлалаа. Ер нь бид энэ далд эдийн засаг маань энэ төсвийн ер нь шинчлэлийн эцсийн зорилго маань ерөөс энийг багасгах юм байна. Одоо энэ төрөмч үйлдвэрийн газруудыг олон нийтийн хяналтанд оруулж гэн өөр ашиггүй одоо хөрөнгө оруулалт өөр ашиггүй зардал за мөн ашигт ажиллагаа өөрөнгө өгөөжийг нэмэгдүүлэх гээд энэ бүх зүйл бас л нэг далд эдийн засгийн хэлбэрийг багасгаж байгаа юм зүйл. За дээрэс нь сүүлийн үеийн нөөтиг их ярьдаг болсон. За энэ далд эдийн засгийг ил болгодог, далд эдийн засгийг бүртгэдэг, ил улсныг нь одоо бүртгэдэг энэ хамгийн том юм сонгодог татварын систем байдаг. За дээрэс нь төсвийн орлогыг одоо доктортой, найдвартай бүрдүүлдэг одоо томоохон сонгодог татварын ийм систем. Тийм учраас бид өнөөдрийн хүртэл одоо маш амжилттай бий болгож ирсэн манай татварын тогтолцооны нэг хэсэг, томоохон хэсэг нь шүү. Энэ одоо нөөтийн систем байдаг. Тийм учраас бид бүгдээрээ одоо янз бүрийн тийм сэтгэл зүйн болон үн нөөтийн системийг бас нэг сайн ойлголтгүй энэ талаар одоо мэдээлэл дутуу байгаа ийм одоо зүйлс болж нөөтийн системийг хөндмөргүй байгаа юм аа. Гэхдээ одоо тэгэхээр нөөтийн систем маань бол зөвхөн одоо далд эдийн засгийг биелэл болохгүйс гадна одоо түрүүн миний хэлтик энэ төсвийг одоо бүрдүүлдэг маш томоохон хэсэг юм байгаа. За тийм учраас далд эдийн засагт мөн тэмцэж байгаа нэг том систем бол энэ нөөтийн систем. За мөн одоо энэ хэмнэлтийн хууль байна. Энэ хэмнэлтийн хуулийн дээр гарч байгаа одоо өнөөдөр хууль гарчвал бол одоо энэ бол засагдна гэж бодож байна. Яг энэ хуулиар зохицуулах гээд байгаа бидний үзээд байгаа оролдоод байгаа энэ эсгүүд бас л одоо томоохон далд эдийн засаг одоо төсвийн хүн суртал за мөн одоо энэ төсөв төрийн одоо төсөвт байгууллагуудын энэ төсвөр дамжиж хийгддэг янз бүрийн одоо хууль бус зүйлүүд за энэ үнгүү одоо үргүү энэ олон зардлууд бас л одоо энэ талд эдийн засгийн томоохон хэсэг баг. За энэ бүхнийг одоо хуульчилж өгөх гэж байгаа нь одоо энэ удаагийн тодтлыг дагаж орж иж байгаа томоохон одоо ач холбогдол агуулга нь энд оршиж байгаа. Тэгээ энийг та бүхэн байна одоо дэмжинэ гэдэгт одоо найдаж байна. За сангийн баймцагт шүү асуулцсан.